Торктон шилбэрд үлсэн хөрөн боруулалт 2016-аас 2020 онд Торктон 339.9 тэрбум төгрөгийн хөрөн боруулалтыг шийдүүлсэн. Үүнд улсын төсвийн хөрөнгөөр 214.4 тэрбум, орон нутгийн хөрөнгөөр 27.9 тэрбум, төсөл хөтөлбөрөөр 90.6 тэрбум. Эдгээр улсын болон орон нутгийн төсөв бусад төсөл хөтөлбөрүүдийн хөрөнгө оруулалтаар өнөөдрийн хүртэл дараах томоохон бүтээн байгуулалтын ажилдуудыг сум орон нутгатаа хийгээд байна. Сум сумдаар авч үзвэл 70 задрал сумд 46.2 тэрбум. Үсгийн оншилгын амжилтгааны төвийн барилга, мэрэгжлийн хяналтын газрын лабораторийн барилга, шүүхийн шинжилгээний албаны барилга, сургуулийн урлаг заалын барилга, 5 дугаар сургууль, музей, хөгжим жүжигний театр, хүчин төрөгчийн лаборатори, үндэсний ижмэрэн лаборатори, багшийн хөгжлийн төвийн барилга, цэвэрлэх байгууламж, 6 дугаар багийн төв. Номгон суманд 9.5 тэрбум. 320 хүүхдийн шин сургууль, соёл спортын төвийн цогцлбор, сургуулийн дотор байрны төгчл, шин сүршлийн бүс эрчим хүчний асуудлыг шийдвэрлсэн, шилэн кабель байгуулсан, өөрн телефоны станц, 15 ортой шинэмлэг, сум дотор хатуу хүчилттэй автозам. Согтово суман 5.2 тэрбум. 320 хүүхдийн сургуулийн барилгыг шинээр барих, соёлын төвийн барилгын их засвар, эрүүл мэндийн барилгын төвийн их засвар, Ахмадын өргөө, 12 айлын орон сууц. Цогцлын суман 141.5 тэрбум. 50 ортой сумын эрүүл мэндийн төв, соёлын төвийн барилгын их засвар, 960 хүүхдийн сургуулийн барилгыг шинээр барих, 200 хүүхдийн цэцэрлэг, 14 айлын орон сууц, сум доторх автозам, Эрдэнэс 5 толгой уул уур хань зам, 50.6 км автозам. Манлай суманд 14.4 тэрбум. 320 хүүхдийн сургууль, соёлын төвийн барилга, цэвэр бохир усны шугам сүлжээ, сургууль цэцэрлэг, дотор байрын барилгын их засвар, нутгийн удирдлагын ордон, шин эмнэлэг, шин цэцэрлэг, цаг уурын барилга, Ахмадын өргөө, сум доторх засмал зам, 14 айлын орон сууц. Хам богд сум 116.4 тэрбум. Ашуун сухай тоонтын шалгалтын кабиний барилга, хоногдох хөрөмж, шин эмнэлэг, шин сургууль, шин цэцэрлэг, сургууль дотор байрны их засвар, 39.8 км автозам, шүүхэн шийдвэр гүйцэтгэх албаны байр, шин соёлын төв. Баян овоо суманд 6.6 тэрбум төгрөг. 320 хүүхдийн сургууль, сургууль цэцэрлэг, дотор байрны засвар, шин эмнэлэг, 14 айлын орон сууц, соёлын төвийн засвар.